Hari Hari Har Hari Har Hari Har Hari. प्राण अपान सुषुम्ना Hari Hari Har Hari Har Hari Har Hari. प्राण अपान सुषुम्ना Hari Hari Har Hari. За, сайн байцгаана уу? Бүгдээрэнд нь шинэ сайхан өглөөний мэнд хүргэе. Бүгдээрээ сайхан амарцгаасан уу? Шинэ 7 хоногийн бас мэнд. За, энэ 7 хоногоос хүмүүсийн амралт бас дуусаад гэнэт одоо бөөн ачааллууд бас ар араасаа гарч ирж байгаа. Гэхдээ энэ үед бид нар амьдрал урсдгаараа урсаж хойно чинь бөөн юм болж байсан ч йога хийдэг хүмүүс өөрийнхөө одоо цагтаа өөрийгөө тайвшруулж йогийн тэр цагийг өөртөө гаргаж өгснөөрөө бид нар сэтгэл зүйн хувьд эрүүл, бие махбодын хувьд, дааврын хувьд тэнцвэртэй эрүүл сайхан байдаг. За, ингээ өнөөдрийнхөө хичээлд оръё. Ер нь бол багш нь аль болох хичээлээ нэг 45 минутаас хэтрүүлэхгүй заахыг хичээж байгаа. Чадвал одоо 30 минутанд бол идэвхтэй дасгалуудаа заагаа. Сүүлийн 10 минутанд шаваасана ном уншлагуудаа оръё гэж бодож байгаа. За, тэгээ бүгдээрээ хичээлдээ оръё. Завилгаа суудлаас нүдээ аньж байгаад гурван гүнзгий амьсгал хамраараа аваад амаараа бүгдийг гаргая. Дахиад маш сайн байна. За, гоё нэмсэглэж байгаад нүдээ зөөлхөн гоё нээе. Баруун гарыг хэвлий дээрээ засаад хэвлийгээ тойрог гоё нар зөв эргүүлье. За, бид нар энэ хэвлийг гадна талаас нь л нарийнхан байлгах гал хариунгийг шулаад хаячихсан гээд л те харгис зүйл яриад байгаа болохоос биш, хэвлий маань өөрөө дотроо бидний таван цул эрхтэн агуулж байдаг гайхалтай бидний хөндий байгаа. За, тэгэхээр хайрлая. Амьсгал авч гаргаад Капалабхати цэвэрлэгээний амьсгал явах гэж байна. Нуруу цэх эрүүгээ бага зэрэг доош нь дараад нүдээ аниа. Гэзээ урагшин сул хаяя. Огцом хойш нь хүчтэй татахдаа хамраар агаарыг нээж гаргана. Хамтдаа 30 явлаа. Гүнзгий амьсгал авъя. Санаа алдаа тайвширъя. Маш сайн байна. За, Капалабхати явж байхад толгой их эргэдэг. Учир нь маш их хүчил төрөгчөөр тархийг бид хангаж байгаа. Бас бид нар хэвлийд байгаа эд эрхтнүүдийг бохирдлоос нь цэвэрлэж хэвлийг чанга flat болгодог. Мөн амьсгалын замын эрхтэн тогтолцоо цэвэрлэгдэнэ. Энэ үед маш их ханиалгах, цэр юм гадагшлах эсвэл хоолой хорсох зэрэг янз бүрийн л зүйл мэдрэгддэг. За, ингээд дараагийн 30-ыг арай жоохон хурдан эмнэлээр явлаа, эхэлье. Гүнзгий амьсгал аваад гаргая. За, бүгдээрээ хамгийн сүүлийн 30-ыг өөрийнхөө хамгийн хурдан хэмнэлээр явлаа. Эхэлье. Гүнзгий амьсгал авъя. Яг энэ дээр хоолой хорсож байгаа бид санаа алдаа тайвширъя. Хөл шулуун жийгээд гарыг хойноо тулъя. За гоё шилэв гуяныхаа арыг доош нь гүвөө цэгсрээрэй. За хөлөөр ер нь бол тэр чигтээ л бөөн судас мэдрэл шөрмөсөөд явж байгаа. Бидний биеийн тал хэсэг бол хөл байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар хөлөө сунгах бол бүхэл бүтэн биеийнхаа талыг сунгаж байгаа гэсэн үг. Дээрэс нь хөлийн орж байгаа бүх сунгалт дагаад бидний торсо буюу эх биеийн маань хэсэг нурууны арын сунгалт хамт яваад байдаг. Зүгээр мэдрэмж нь хөлөн дээр илүү тод байдаг гэсэн үг. Хамаг мэдрэл судас гүйж байгаа учраас за бүгдээрээ өвдгөө нугалж байгаад хөлийн эрхийн уруунаас атгалаа. Амьсгал авъя, харц дээшээ. Амьсгалаа гаргая, хөлөө доош нь дараа цээжээ зүгээр л сул хаяя. За амьсгал авлаа. Доош нь урагш нь гаргая. Гурав амьсгал авлаа. Гаргалаа. Дөрөв амьсгал авлаа. Гаргалаа. Сүүлийнх 5. Дээшээ барья. Хараад 3 2 1 урагш нь доош нь барьлаа. 3 2 1. Маш сайн байна. За одоо бүгдээр гудасныхаа урагшаага жоохон суугаад гарыг өвдөгнийхөө араар засъя. Хойшоо бяцхан өнхрөөд дээшээ өндийгөөд босно. За өөрийгөө сайн хумиж өгнө шүү. Явлаа. 3 явъя. Онц. 2 хойшоо нуруугаа үе үеэр нь мэдрээд сүүлийнх 1. Маш сайн байна. За дахиад 3 явахдаа инерцээрээ өлмийгөө толгой орой дээгүүр гიშэх гээд хичээгээрэй. 1 тэгээд буцлаа. 2 зөвхөн дээшээ харна шүү. Одоо бүр сонголт хүзүүрүү. Сүүлийн 3 дээрээ гიშгээд барья. 3 2 1 зөөлхөн буцлаа. Маш сайн байна. За хөлөө кросслоод гар урдаа тулаад өвдгөө хойш нь авъя. Дөрвөн хөллөө ширээ байрлал. Нурууны халаалтыг бол бид нар хэзээ ч үл тоомсорлож болохгүй. За хотоол амьсгал авъя. Амьсгалаа гаргая, нуруугаа бөмбөйлөлөө. Нуруу бол бидний бүх эрүүл мэндийн маань гол баг нь байгаа. Амьсгал авлаа. Нуруунаас бүх мэдрэл салбарлаж байгаа. Салаалж байгаа гэсэн үг. Тэгэхээр нуруугаа хайрлаж байна гэдэг чинь эрүүл мэндээ тэр чигт нь хайрлаж байна гэсэн үг. Нөгөө талдаа йогийн бүх дасгал нуруунд зориулагдсан байдаг. Онц. За гарынхаа алгыг гудасныхаа урд талын хоёр зураасан дээр наагаад та нарын маань ихэнх нь гоё зураастай гудсан дээр хийж байгаа. Багш нь жоохон тод өнгийг сонгоод зураасгүй гудсан дээр хийж байна. Өлмийгөө ээдэлгээ өвдгөө авъя. Доошоо харсан нохой down dog байрлал. Онц өвдгөө нугалаад нуруугаа өшөө сунгая. Өсгийгөө нэг нэгээр нь буулгаад дугуй жийж байгаа юм шиг амьсгалаа аваад гаргая. Хоёр өсгийгөө бүтэн буулгалаа. Халаалт явах чинь баруун хөл дээш нь өргөөд барья. 3 2 1. Баруун гар нь гадна тал руу хөлийн улыг гიშгэе. Зүүн өвдөг газар харц урагшаага. Амьсгал авъя. Гайхалтай. За эндээс амьсгал авч гаргаад баруун талынхаа арцыг мэдрээд сунгаад өгөөрэй. За эндээс баруун гар хойшоо зүүн өлмийнөөс атгалаа. 3 амьсгалъя. 2 гуяны урдуур сунгаж гин. 1 баруун гар дээшээгээ. Хойд талын өвдгийг аваад нуруугаа хагас мушгаад хоёр мөр гар нэг шугаманд харц дээшээгээ. 3 2 1 баруун гар газар буугаад зүүн гарыг дээш нь өргөлөө. За зүүн өсгийгөө хойш нь гიშгээрэй. Гоё гэзээ татаад дээшээ харъя. 3 2 амьсгалаарай. Маш их сунж нуруу маань 1 гэзээ татж байгаа зүүн гараар биеийг татаад дайчин хоёр луу бослоо. Харц баруун гар луу. 5. 4, дайчин 2 байрын. 3, дайчин байрлал дээр доод үндэс хүрдүүд маань тэжээгдэж байдаг. Амьсгалаараа хүн өөртөө маш итгэлтэй, амьдралд тогтвортой байр суурь олдог. Дайчин байрлал дээр энергиэрээ. Гэдэлээ peaceful warrior. 3, харц дээшээгээ. 2, 1. Маш сайн байна. За, өвдөг шулуун дээшээ өндийлөө. Хоёр хөлийнхөө өлмийг гадагш нь нэгээ өсгийг нь дотогш нь эргүүлье. Хоёр гар дээшээ. Goddess доошоо суулаа. Бүх гоё цав гуйны дотор талаа мэдрээд өвдгөө задлаа суугаарай. Хоёр амьсгал авлаа. Нэг юм биеэр чинь халууд өгöd байгаа. Хоёр гар өвдгөн дээр. Энэ бол ерөөсөө биеэр амин энерги прана гүйдэл нэмэгдсэнийх. Мушгийн харц дээшээ. Хүн хөгшрөнө гэдэг нь хүний прана багасна, амин энергийн хэмжээ багасж байдаг. А залуу дөнгөж төрсөн хүүхдэд бол прана маш өндөр байдаг. Энэ бол амьдралыг тэтгэгч амин энерги. За тэгээ хүн өвдөх, гуниглах, за мөн байгалийн жамаараа эсрэг талдаа хөгшрөх үед бидний биеийн прана багасаж байдаг. За йога хийдэг хүн илүү эрүүл урт настай байдаг шалтгаан нь үргэлж биеийнхээ пранаг нэмж байдаг. Яг одоо тэр прана гэдэг байгаа хоёр гар дээшээ зүйл маань одоо ингээд надад ч бас мэдрэгдэж байна. Биеэр чинь халууд өгöd байгаа пийшин шиг энэ энерги. Баруун хөл рүүгээ хараад high lunge. Амьсгал аваа гаргая зүүн тохой баруун өвдөгний гадна талд. За мушгаар харц дээшээ. 3 2 дотор таван цулын дэргэт нь чинь массажлагдаж байгаа. Нэг гар газар буулаа. Гайхалтай. Баруун хөл дээш нь тааз руу авъя. Гурван хөлөөс нь нохой. Амьсгал авч гаргаад агаар дээр хөлийг өвдгөөр нь нугалаад хойноо өлмийг гიშгээ доошоо суугаад нэг амаръя. Энэ бол нэлээн power. Амьсгал авч гаргаад wild. 3 2. Яг ийм виньяса хийж байгаа үед хүний биед бохирдол үлдэх боломжгүй. Чатуранга. Урсаад кобра. Барь. 3. Өмдөгний ясаа буулгая тохойгоо нугалъя. 2 1 өвдгөн дээр хойшоо хүүхэд. Амрыг гарын алга дээшээгээ. 3 2 1. Онц гялал урагшаагаа ширээ байрлал. Одоо бэлхүүсийг тойрог эргүүлье. 1 2 3 Онц эсрэг тал руу нь эргүүлье. 3 2 Амьсгалаараа зөвхөн бид нар йога хийснээр зөвхөн сэтгэл биш дагаад бие махбод, сэтгэл зүй, энерги гэдэг ийм гурван түвшинд өөртөө цэвэрлэгээ хийж байдаг. Down dog бослоо. Зүүн хөлийг дээш нь тааз руу өргөөд барь. 3 2 1. Зүүн хөлийг зүүн гарны гадна талд гიშгэе. Баруун өвдгийг доош нь нугалаад урагшаа харъя, ташаагаа дарж өгье. Хамаг мэдрэмж зүүн ташаан дээр байна. 3 амьсгалъя. 2 1. За зүүн гарыг хойш нь баруун өлмийнөөс татгалаа. Өсгийг өвдөг рүү дарлаа. 3 2 тийм ээ, гуйны урд дур бүгд өвдөж байгаа. Багш нь ч бас өвдөж байна. Та ганцаараа биш. Хойд талын өвдгийг аваад нуруугаа хагас мушгаарай. 3 2 1. Гар хөлийн дотор талд газар баруун өсгийг хойш нь гიშгээд баруун гар дээшээ харц дээшээгээ. За энэ дээр гоё гуйны дотор талаар сунга, нуруугаа сунга амьсгалаарай. 3 харц дээшээ 2. Нэг гэзээ татж байгаа баруун гараар биеийг татлаа дайчин хоёр байрлал. Энэ дээр таван амьсгал барь. За энэ дээр давсаг, өгзөг, үтрээ, хярзан гэ доод хэвлий давсаг орчмын бүх хэсгээ гоё өөрөө дотроо чангалаад мэдэрнэ. Тэгээд амьсгал цээжин дээр. Хоёр. Тэгээ амьсгалаа гаргахдаа шууд бамбай булчирхай руугаа хавчилт өг, идэвхжүүлж өг. Гэдэл 3 2 уужаа амьсгалж байгаа үед илүү их прана урсгал нэмэгддэг. За өндийгөө өвдөг шулуун. Хоёр өсгий дотогшоо өлмийг гадагшаа амьсгал авч гаргаад өвдгөө задлаа гоодос суулаа. 1 амьсгал авлаа. Амьсгалаа гаргахдаа суу. 2 сүүлийнх барь. 3 гар өвдгөн дээр суугаад барь. Зүүн мөр урагшаа доошоо харц дээш. 3 2 1. Эсрэг талдаа мөшгөе. 3 2 1. Суллая дээшээ өндийлөө хоёр гар дээшээ зүүн хөл рүүгээ хай ланж ташаагаа эргүүлье. Баруун хөл өлмийн дээр. Гарын алга зүрхэн тушаа. Баруун тохой зүүн өвдгийг гадна талаас нь эсэргүүцээд мөшгөе. 3 2 1. Хүү гар газар буулаа зүүн хөлийг дээш нь тааз руу. 3 2 1. Агаар дээр хөлийг хойноо гიშгээ доошоо нэг сууя. Амьсгал авч гаргая. Wild. 3 2 1. Буцлаа банз гიშгэ. Тохойгоо хавчаад бүтэн санай удаан чатуранга дээр амьсгалаа гарга. Урсаад могоо барь. 3 2 1. Хойшоо down dog гаргая. 3 2 1. Өвдөг нугалъя харц урагшаагаа гарын голоор хөнгөн үсрээ. Өвдгөө тэнэглэе харц урагшаа. Нүрийг шилб рүү тарай. Дээшээ өндийлөө амьсгал авъя. Намасте нүдээ. Амьсгалаа мэдрээд бодлоо ажиглая. Зүрхнийхээ цохилтыг сонсъё. Witness буюу та бодлынхоо гэрч нь бол. Зүгээр л ажиглая. Маш сайн байна. За одоо бүгдээрээ өмнөх хичээл дээр уяатай хийсэн бол гурван талын босоо хөлийн сунгалттай тэнцвэрийг өнөөдөр уяагүй хийцгээе. Зүүн хөлнөөс эхлэе. Зүүн гарын долоовор дунд хуруу гаргаад бэлдээрэй. За зүүн хөлийн эрхий урууг ороолоо. Гэзээ гоё татаа баруун гар баруун ташаан дээр эхлээд тэнцвэрээ олъё. За урагш нь дараа нь жийлээ. Хэцүү байвал өвдгөө нугалаад гол нь тэнцвэрээ олох нь чухал. 3 2 1. Хажуудаа нийлээ барья. 5 4 3 2 1. Буцаагаад урагш нь барья. 3 2 1. Буцаагаад хөлийг нугалъя. Одоо гарыг солиё. Эрхий уруунаас баруун гараар авлаа. Мөшгөе Dancing Shiva. Бүжиглж буй багш байрлал. 3 2 Амьсгалаарай. 1. Хүү зөөлхөн хөл солилъё. Маш сайн байна. Эндээс хөлийг шагаанаас нь хойш нь атгалаа. За, амьсгал авч гаргаад баруун гар урагшаагаа, зүүн гараар зүүн өлнөө сатгаад бүжигчин байрлал барья. 3 харц урагшаагаа. 2 маш их яс бэхжиж булчингийн масс үүсэж байгаа. Бас маш их өөх шатаж цэвэрлэгээ явагдаж байгаа. Зөөлхөн баруун гар урагшаа газар. За, хэцүү байвал баруун өвдгөө нугалж байгаа тэнцвэрээ олоорой. Өлмийнөө сатгасан хэвээр барья. Хагасаар 3 Өлмийгөө жийгээд өг. 2 1 гар суллая. Stand split барьлаа. 3 2 1 баруун өлийг өвдгөөр нь нугалъя. 2 гарынхаа алган дээр биеийн жинг өглөө дээшээ 5 үсэрлээ. 1 2 3 4 сүүлийнх 5 өндөр үсрээд доошоо банз доошоо суниа. Урсаад могой барья. Баруун мөрөн дээгүүр баруун хэсгийгөө харъя. Урагшаа амьсгалъя. Зүүн мөрөн дээгүүр зүүн хэсгийгөө харъя. Амьсгалъя. Өвдгөн дээрээ доошоо хүүхэд рүү шилжиж гарын алга дээш. Дух газар. 3 2 1 дээш өндийлөө. За, 3 цэг хагасаар явах гэж байна. Урдаа адил талд гурвалжин зуръя. Гурвалжингийн суурин дээр гарын алга. Гурвалжингийн оройн дээр зулаагаа наалаа. Өлмийгөө ээдэлгээ өвдгийг авлаа. Нэг хөлийг бугалган дээр, нөгөө хөлийг бугалган дээр. Нүдэнээ мөрөө дээш нь өргө. Хүзүүнийхээ босоо булчин, баганан булчинг ажиллуул. Тэгвэл хүзүүний суул тарилна. Амьсгалаарай. 3 2 1 Зөөлхөн дух газраас салахгүй шүү. Шууд хүүхэд амрая. За, маш сайн байна. Дээш өндөгөөд урагшаа гарын алга газар down dog бослоо. За, down dog бол бидний амралт. Жирийн хүмүүсийн хувьд бол энэ сонголт бол маш хэцүү. Бидний хувьд бол энэ бол бидний гэр гэсэн үг, тийм ээ. Өвдгөө нугалъя харц урагшаагаа гарын голоор хөнгөөсрээ. Амьсгал аваад шилбэ рүү гараая. Өвдгөө нугалаад дээшээ өндийгөөд босъё. Намасте, амьсгалаа гаргая. Зүрхний цохилтоо сонсъё. 3 амьсгалъя. 3 2 1. За, гайхалтай, эсрэг талдаа явах чинь. Амьсгал авч гаргаад зүүн гар зүүн ташаан дээр баруун гарын долоо урд дунд хуруугаар хөлийн эрхий урууг оруулаа. Гэдсээ татаад тэнцвэрээ олсны дараа жилээ 5 4 3 2 1 амьсгал тоолж байгаа шүү. Хажуудаа барья. 5 4 3 2 1 буцаагаад урдаа барья. 3 2 1. Энэ бас асар их нурууны сонголт байдаг. Хөлийг өвдгөөр нь нугалаад гар солиё. Dancing Shiva. 5 4 3 2 1. Хөлийг өвдгөөр нь нугалаад. Баруун гараар баруун шагаанаас хойш натгаад бүжигчин байрлал 5 4. Гол нь амьсгал шүү. 3 ужай. 2. Зүүлхэн зүүн өвдгөө нугалаад зүүн гарыг газар тулъя. За өлмийгөө жийгээрэй. Амьсгалаад өгөөрэй. 3 2 1. Онц гар газар буй standing split. 3 2 1. Гар руу биеийн жинг өглөө. За гараа мөрөө гоё чангалж байгаа. Дээшээ хөнгөн 5 үсэрлээ. 1 2 3 4 5. Өндөр үсрээд банз доошоогоо сонио. Могоо барь. 3 2 1. Тохойгоо нугалаарай. Баруун мөрөн дээгүүр баруун хэсгээ. 3 2 1. Урагшаа авъя. Зүүн мөрөн дээгүүр зүүн хэсгээ. Амьсгал урагшаа суллая. Өвдгөн дээр хойшоо хүүхэд амръя. Гарын алга дээш. Жинхэнэ power байлаа шүү манайх. Амьсгалаарай. За дээш өндийгөө бослоо. Одоо бүгдээрээ саяны өмнөх виньясагийн завсарлагаанаар хийсэн гурван цэгээ давтаж хийнэ. Энэ удаа хөлөө авах гэж үзнэ. Тэгэхдээ хэзээ ч хөлөө ингэж сая нөгөө үсэрсэн шиг ингэж савж авдаггүй. Энэ чинь доороосоо хүзүүний булчингаа чангалаад хүзүү мөрнийхөө булчинг ажиллуулаад идэвхжүүлээд тэгээ дараа нь хэвлий, хярзан, гуя, өгзөг гээд энэ булчингуудаа ингэж өөрөө мэдэрч өргөдөг. Тэрнээс биш ийм циркийн үзүүлбэр шиг савах юм бол энэ бол одоо йог биш ах нэ. За. Ахиад адил талд гурвалжин зуръя. Гурвалжингийн хоёр суурин дээр гарын алга. Гурвалжингийн оройн дээр зулаагаа налаа. Өлмийгөө ээдэлгээ өвдгийг авъя өөр лүүгээ ордоод алхъя. Нэг хөл өвдөгний нүдээр бугалган дээр. За яаж авах вэ гэвэл өсгийгөө өвцөг рүүгээ наа. Тэгээ гар луугаа түлхээ ташаагаа дээш нь бяцхан өргө. Тэгэхээр өөрийн эрхгүй хагасаар авагдаж байгаа. Хагасаар авсныхаа дараа зөөлхөн бүтэн жийнэ. Нүд анихгүй нүдээ нээгээд гудасныхаа нэг цэг рүү төвлөрнө. 3 2 1. Зөөлхөн буугаад хүүхэд амарна. Гарынхаа алгыг идэвхтэй гудсан дээрээ түлхэж өгнө. Хүмүүс нөгөө гар нь сулраад тэгээ зөвхөн толгойн орой руугаа жингээ өгөөд тэгээ хойшоо уначихдаг. Баланс. За гэлала уяагаа авчих бүгдээрээ. За бичлэгээ паузлж байгаад бүгд уяагаа авчраарай. За ингээд өнөөдөр нэг анх удаа миний хичээл цагтаа амжих нь уяандаа зайтай барья. Хоёр гар дээшээ хойш. Хоёр гар дээшээ урагш. Дахиад нэг хоёр гар дээшээ хойш нь. Тэгээд хоёр гар дээшээ урагш нь. За амархан байна тийм ээ, тохой гол нь нугалахгүй. За жоохон зайгаа ойртуулъя. Амьсгал төвчгүй шүү. Хойш нь. Буцаагаад урагш нь. Авлаа, гаргалаа. Хэрвээ угаасаа мөр нь мултардаг хүмүүс байх юм бол энэ дээр ерөөсөө тэгж хүчлэхгүй. Жоохон хол зайн дээрээ л өөрийгөө зөөлөн зөөлөн халаана гэсэн үг. За ингээд хүсвэл дахиад ойртуулж болно. Тэгэхдээ мөр нь мултардаггүй хүмүүс шүү. Над шиг. <laughs> За амьсгал авлаа. Хойш нь гаргалаа. Ээ бурхан минь арай ойрхон барьчихжээ. Амьсгал авлаа. Хүү. Урагш нь гаргалаа. Би бүр ийм параллел барьсан. За дахиад хоёр амьсгал авлаа. Хойш нь бурхан минь. Амьсгал авлаа, урагш нь. Дахиад сүүлийнх. Авлаа, гаргалаа. Авлаа, хүү гаргалаа. За энэ сүүлдээ энэ гэхдээ уяагүй хийдэг гэж бодлоо. Энэтхэг йогчид. За одоо уяагаа суллаад гар мөрөн дээр 3 2 тайвшруулъя. 1 эсрэг талдаа 3 2 1. Онц дээшээ хараа хэвтлээ. За мост явах чинь хамтдаа өвдгөө нугалаад тэврээд хөлийг улаар нь гიშгэлээ нугалаад. За гарын хурууны үзүүрийг өөр лүүгээ харуулад мөрний тэр дээр байгаа хэсэгт зайн дээр алгаа нааж өг. За хөлийнхөө ул руу түлхээд өгзөг нурууны доод хэсгийг дээш нь өргөлөө. Одоо энэ хамгийн хүнд юм бидний цээж байгаа штэ, толгой цээж үүнийг гарынхаа алга руу түлхэж өргөнө. Амжилт хүсье. Өнөөдөр чинь нөгөө hand stand энэ тэр бас хийгээд бидний гар нэлээн хүчтэй байгаа. За тохой шулуун хөлнөөсөө хойш нь гар луугаа сугаа нээж өг. Амьсгалаа 5 4 3 2 1. Зөөлхөн толгой тохоогоо нугалаад маш их гарын бас хүч хэрэгтэй байгаа манайхаа. Йогийн хүн ийм аймар хүнд хүч булчин сулладаг гэж мэддэггүй. За өвдгөө нугалаа тэврээ. Амьсгал аваа гаргая. За бас хэтэрхий их мост босоод байхаар нөгөө над шиг хатуу нуруутай хүмүүс нуруу нь хөндүүр орчихдог. Тэгэхээр ер нь ингээ бага багаар л өдөр тууштай л хийх нь чухал. За хөл дээш нь өргөлөө эсрэг туйл нь халаа санаа анжис байгаа. Өлмийгөө дээш нь жийгээд долоон дээрээ зогсъё. 3 2 1. Толгой орой дээгүүр гიშхье. Гарыг атгаагүй цурууд орой. 3 2 1. Өвдгөө нугалаа чихээ хавчъя. Дээшээ харъя. 3 2 1. Нурууны араас түшиж байгаад үе үеэр нуруугаа буулгалаа. Өвдгөө нугалаа тэврээ. Баруун хөлийг тэвэрж үлдээгээд зүүн хөл шулуун жийлээ. Зүүн гараар баруун өвдгийг атгалаа нуруугаа мөшгөе. 3 2 1. Зөөлхөн буцаалаа. Эсрэг талдаа хөлөө салъя. Баруун гараар зүүн өвдөг атгалаа нуруугаа мөшгөе. 3 2 1. Зөөлхөн буцаалаа. Шавасана. Шилэв гуяны арыг гөвөөд сэгсрээ. Өлмийгөө савж байгаа гадагш нэг хүчтэй савъя. Гараа ургуу шоолъё. Атгаа сарвайлгая. Гарын алга дээшээ. Хүзүүгээ зөөлхөн хоёр чихээ наалаа. Эсрэг талдаа толгоогоо цэхлээд шүлсээ залгия. Шүд зуултаа салгая. Хэлээ доод шүднийхээ хойно наагаад нүүрнийхээ бүх булчин сулал. Нэг гар хэвлий дээр хэвлий рүүгээ амьсгалаа. प्राण। Зөөлхөн гүнзгий амьсгал аваад гаргая. Гар хүлнийхээ үзүүрийг аажим хөдөлгөөд өөрийгөө зөөлхөн сэрээе. Биеийнхаа бүх шөрмөсийг сунгаад сайхан гоё сунаая. Инээмсэглэе. Өнөөдөр байгаа өөртөө, өнөөдөр амьд сэрсэн өөртөө, хүний төрлийг олж төрсөндөө өөрийн амьдралдаа талархъя. Мөн таны амьдрал танд хичээл заахаар учирсан бүх учрал болгонд талархъя. Амьсгал авч гаргаа зөөлхөн биеийнхээ хажуугаар баруун тал руугаа хараад хэвтээ. Алдаагаа засаж эхэл. Буруугаа буруу гэж дотроо хүлээн зөвшөөрөх нь сайн чанар юм. Бусдын өмнө хүлээн зөвшөөрч байгаа бол бүр хамгийн сайн чанар юм. Буруугаа буруу гэж бодохгүй байгаа бол хамгийн аюултай гамшиг. Ийм үзэл өөрчлөгдөхөөс нааш засрах боломж байхгүй. Жаахан ч гэсэн миний хийж буй үйлдэл минь буруу юм шүү. Тэгж байгаад би үүнийгээ засна аа гэдэг бодол байвал засарч чадна. Тиймээс буруугаа засахыг хүсэж байгаа бол хэзээ ч бөөмөр. Буруу зөвийг тохохоо боль. Тэглээ гээд дутагдлаараа өөрийгөө байнга дарамтал гэсэн үг бас биш. Нэгэнт авчихсан зуршлыг засахад үнэхээр бэрх ээ. Чамаас тэсвэр тэвчээр ухаан шаардна. Битгий дэмжээд бай. Та дэмжээд байгаа болохоор л орхиход улам хэцүү болоод байгаа хэрэг. Хайртай хүмүүсээ зовоож ханахгүй байна уу? Дуусгах цаг нь болсон юм биш үү? Одоо биш бол хэзээ гэж. Жаахан л тэсвэр гаргачихад та түүнийг ялж чадна. Эхлэх хэрэгтэй. Хэдий болтол хойшлуулах гэсэн юм гэж өөрөөсөө асуугаарай. За, зөөлхөн сайхан гүнзгий амьсгал аваад гаргая. Гарынхаа алган дээр тулаад өндийж босоод завилаад сайхан сууя. Хоёр гар дээшээ авлаа. Гарын алга зүрхэнд тушаа. Ум тарныг 3 удаа чин сэтгэлээсээ дуудацгаая. Амьсгал авлаа. Хоо. Хоо.. Энз амьсгал аваад гаргая. Санаа алдаа тайвширъя. Гоё инээмсэглээд нүдээ зөөлхөн нээгээрэй. Ингээд өнөөдрийн маань хичээлдээ хамт байсанд маш их баярлалаа. Намасте. За, өнөөдөр ёстой гоё хурдан заалаа. Минут харагдах юм. 41 минут. Гайхамшигтай. За, өнөөдрийн хичээлийг хийсэн хүмүүс коммент бичээрэй. Та нартайгаа орой пилатесаар уулзъя.